Сайн уу, Даваа гарагийн мэнд. Хоёр хүүгээ өнөөдөр цэцэрлэгт нь хүргэж өгчөөд үсээ нэг жоохон янзламдаг айцсан цагаан үснүүд бүр арай дэндүү шүү. Энэ цагаан үсийг яад юм бэ таад? За, тэгээд өглөө эгийтэй юу вэ, сонь сайхан гэж ярьж хоорондоо гурван жимст нухчаад тэгээ ажилдаа орсон доо. Хай. Өглөөний мэнд. За, хоёр хүүгээ хүргэж өгчөөд ирч нэг сайхан цай уучаад өчигдөр нилээ оройтсан. Аа, яа оройтсан бэ гэсэн чинь эги байхгүй, эгигийн хийдэг нөгөө энэ cookie г би хийсэн байхгүй юу? Тэгсэн чинь ийм гоё том болгож чадаагүй. Тэгэд алдсан алдаагаа залруулах гад дахиж хийсэн. Тэг миний хийсэн болохоор уг нь амт нь адилхан. Гэтэ ийм жижигхэн болсон байхгүй юу? Энэ уг нь ийм далбгар том болдог байхгүй юу? Тэгсэн чинь би хэвлэлдээ жоохон буруу хийгээд исэн юм байна. Одоо тэгээд нөгөө оч дэлгүүрлөө болон содон руу явахаар болсон өчигдөр. Яасан гэсэн чинь содонд байсан кекс маань дууссан байна. Тэгээд дахиад "Come on, авадар" гэхээр "Тэгье л доо" гэд нилээ ахих нэг хийгээд тэгээ одоо бэлдээд байж гинэ. Гадаа жоохон салхитай байна. Кексний манзах. Надад одоо энэ л олддоо шүү дээ. Гоё юм аа. Хүмүүс над руу нэви идээд бүр амар таргалаад байна гэж гомдол гаргаад байгаа. Би ч гэсэн хийж явахдаа байн гамсна. Ямар болж юу гэж туршина. Сониноос бүтээгдэхүүнүүдийн маань хаяг шошго одоо миний гараар гардаг. Эхээ өөрөө бэлдэн, тэгээ хэвлээд бүгдийг нь одоо гар аргаар наадаг. Ингээд бүтээгдэхүүнүүдэд бэлдээд хамгийн түрүүнд оч дэлгүүр л очсон. Оч дэлгүүр шинэ өндөрхөн хороол руу явах замд баруун гал талд байдаг. За, содон дэлгүүр болохоор соёлын төв эсрэг талд байдаг шүү. За, тэгээд бүтээгдэхүүнүүдээ өгчөөд өчигдөр хийсэн хүнийхээ захиалгыг аян замд нь бэлдсэн, сайхан уутлаад, боогоод савлсан. Зя. Энэ дээр нь одоо нэрийг бичээ, тэгээ таксинд өг. Тэр шүү дээ, нэг хос кшлакны захиалга орж захиалга өгч байгаа хүмүүс нь болохоор ийм энгийн цэнхэр юмтай усны одоо урсгалын долгион шиг энийг яг үндсэн сонгосон байхгүй. Тэгээ би дан энэнгүүр явахаар жоох уйтгартай юм уу гэд надаа яг энэтэй төстэй бас нэг ийм долгионтой ийм даав байгаа байхгүй юу. Тэгээ энэнгүүрээ энэ чинь дандаа австрал даав байхгүй юу. Тэгээд за, гараад юм а явуулчих. 12 өнгөртөө сайн нэг кшлакныхаа эхлэлийг бол тавьчлаа. Айгуу гоё бас олс шахс. Би юу н олс шах их дуртай хүн юм шиг байна. За. Ингээд ажлаа амжуулж орж ирээд үдийн цайнаараа нэг кшлак бэлэн болгосон. Энэ кшлакийг ойсоо. Энэ захиалга биш л те, хүнд бэлгэлэх гэж байгаа. Тэг өөрийнхөө брендийг өгвөл гоё эзэд. Тэгээ миний брэнд ахгүй юу? Гэтэ энийг хүмүүс ерөөсөө хэлж чадахгүй байгаа да, ялангуяа орон нутагт. Ийм хөнгөн угаачхад амар даав нь мэдээж Австралиас ирсэн чанартай. За, тэг өнөөдөр ямар ч исэн юм хийлээ. Захиалгынхаа кшлагийг хэсэгцэн. Дан дан бам бам.